За, сайн байцгаана уу, тэгэхээр Linux-ын тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ өнөөдөр Home Tour бичлэг хийх гэж байна. Тэгээд нэг жилийн хугацаанд би ерөөсөө Home Tour бичлэг огт оруулж байгаагүй. Тэгээд Linux-ийн ард яг юу бичиж байдیں۔ Тэгээ ямар шуу газар бичлэг хийдیں гэж бас гайхаж ээж магадгүй. Тэгээд бичлэгээ дуустал нь хамт байгаарай. Тэгээд шууд бичлэг рүүгээ орцгооё. За, тэгээ юуны түрүүнд эхлээд гар утсаа танилцуулъя гэж бодлоо. Тэгээд би ямар утас барьдаг вэ гэхээр одоо Redmi Note 8 Pro, тэгээд энийг Сүхбаатар аймгаас авсан. Тэгээ гадуур явж байгаа л нэг авсан. Тэгээд энэгээр нэг влог эдэр хийгээд байдیں۔ Тэгээд нүүрний камер гэх юм бол аймар муу. Тий. Тэгээд дараагийнх нь одоо энэ микрофон байна. Тэгээ энэ холбодог. Тэгээ би микро яривал жоохон сонин байдаг байхгүй. Тэгээ жоохон чанаргүй сонсогдож байж магадгүй. Тэгээд энийг хэдээр авсан бэ гэхлээр одоо нэг 35-аар авсан юм. Тэгээ би өөрөө бол аваагүй. Энийг одоо аав ээж хоёр надад энийг авч өгч ирсэн юм да одоо. Тэгээд энэ утсыг болохоор нэг 290 мянгад авч ирсэн. Энэ бол 300 байж ирсэн. 300 мянга гэж зарагдаж байсан байхгүй юу. Тэгээд би хямдруулаад 10 мянгаар хямдруулсан. Тэгээд дараагийнх нь одоо селфиний гар байж би аваад ирэв. One hour later. За, энэ селфиний гар байна. Тэгээ одоо энүүгээр бичлэг хийдэг байгаа. Тэгээ зураг мураг дарж болно. Тий, одоо ингээд суурьтай тэг ингээд суурь болчдөг. Тэгээд энэ хүмүүс энийг хүмүүс гайхдаг юм билээ. Яагаад ингэж тогтдоггүй юм бэ гэд одоо харж байгаа, ингээд тогтохгүй. Тэгээ ингэж тогтохгүй, угаасаа энийг ингээд доошлуулж ээж тогтдог байгаа. Тэгээ энийг ингээд доошлуулаад ингээд тогтчихно. Тэ. Тэгээ би ингээд буцаад тогтоогоод ингээд бичлэг хийдий. Дааш тэгээ миний утасны камер аймар муу. Тэгээд одоо энэ гэрэл энэ салдаг. Тэгээ угаасаа цэнэггүй байгаа. Цэнэг байхгүй. Ингээ асах. За, тэгээд энэ селфи маань яг яадаг вэ гэхээр ийм удирдлагатай байгаа. Тэгээ энэ утастайгаа ингээ Bluetooth-ээр холбогдоод энэ дээр одоо дарангуут зураг дардаг. Тийм юу байгаа. Селфиний гар байгаа. Тэгээ энийг хэдээр авсан бэ гэхлээр одоо 25-аар авсан. Тэ би гадуур явж байгаад авсан өөр мөнгөөр. За, тэгээд ингээд одоо утас маань ингээд болж гин. Одоо гэрээ танилцуулъя. За, ингээд одоо энэ компьютер маань харагдаж байна. Гэтэ энэ миний компьютер биш, энэ ээж ажлынх нь компьютер. Тэгээ би өөрөө компьютерыг болохоор тэгээд хаяа энэгээр нэг тоглоом энэ тоглоод нэг бичлэг хийдий. Тэгээд одоо үзүүлэлтийг харуулъя л да та нарт байж. Өө, дүүрсэн мэн. Яг вэ, гайгүй. За, иймэрхүү компьютер байгаа. Тэгээд desktop за мэдэхгүй яадаг. Тэгээд RAM нь 16 ГБ-тай. Тэгээд 64 биттэй. Тэгээд үзүүлэлт нь болохоор одоо Windows 11 Pro 2025 оны 2 дахь сарын 24-нд үйлдвэрлэгдсэн юм байна. Тэ. Энийг өмнө жил авсан. Тэ. Энэ компьютер байна. Тэгээд одоо юугаар бичлэг хийдэг вэ гэхлээр одоо энэ камер байна. Тэгээд юугаар бичлэг эдитэлдэг вэ гэхлээр одоо CapCut-аар бичлэг эдитэлдэг. Тэгээд. Одоо үндсэн дэлгэцээ биш яаж бичдэг вэ гэхлээр одоо OBS програмаар одоо ингээд бичдэг, тий. Одоо энэ камер харагдаж байна. Тэгээ одоо биш тэгээ start recording гээд ингээ бичдэг. Тэгээ stream энүүгээрээ stream хийхээр болдгоо. Тий. За энэ ч яхав тэгээд иймэрхүү. За тэгээд манай хөргөгч байна. Манай хөргөгч, манай алдарт хөргөгч тийм ээ. Юу вэ? За яах. Тэгээд хөргөгчөнд юу байгаа вэ гэхлээр одоо энэ навч байна. А навч гэж дээ. Юу ч юм бэ? За навч юм да одоо. За энд одоо мадууны мах байна. Тэ. Гэхдээ одоо нам мах ойр дийдэггүй жоох ихэд онцоо. Тэгээ энд өндөг байна. Тэгээ помидор байна. Тэгээ энд цэцэрган байна. Тэгээ майнуз байна. Одоо мэдэхгүй энэ хэрэглэж үзээгүй ээж л авсан. Тэгээ энэ хэдэн маскнууд байна. Ээ хөөрхий. Бэж одоо энэ хэдэн оо унаа дуслаа. Одоо энэ хэдэн маскнууд байна. Энийг шинэ жилээр хүмүүс өгсөн байж би юугаа авах маскнуудаа авах. За тэгээд энд нэг хэдэн чүдэнз байна. Тэгээд энэ тунаа байна. Тэ тунаа. Йой. Нэг гараараа юм их ямар хэцүү юм бэ. Тэгээ нэг тунаа байна. Тэгээ энэ нэг навчаах шиг байна. Навчаа тэгээ нэг хэдэн чинжүү зүйл байх шиг байна. За доод тал руу нь оръё. Тэгээд энд юу вэ? Тэ. За энд тэгэхээр нэг хэдэн юу вэ? Гурил байна. Тэ. Энүүгээр цөв хийж идэн тэгээ ямар шөлтэй хоол хийсэн болно. Тэ. За энд нэг хэдэн махнууд байна. Одоо энд нэг зайрмаг байна. Идээгүй. Тэ. Тэгээд энийг харуулад ч яг гайхуулаад ч яг тэгээд хүмүүс горчих байх. За энд нэг арц байна. Арц тий. Яг уд хүмүүс нь мэдэх үл. Тэгээд дараачих нь одоо байж. Одоо энэ шар буданд бууз байна. Нөгөөхт нь юу байна? Нөгөөхт нь банш тий. Юм хэдэн юмнууд байна. За одоо төмбөшиг руугаа явъя. Төмбөшиг тий. За төмбөшиг юм аа. За энд нэг хэдэн стаканууд байна. Тэгээ энд нэг тавг байна, жимс байна. Тий. Тэгээ энд нэг таваг аяга эдэр байна. Тэгээ энд бас аяга байна. Тэгээ халбага сэрээ. Тэгээ харж байгаа. Тэгээд энд нэг хэдэн юмнууд байна. Тэгээ будаа мудаа тиймэрхүү юмнууд байна. За энд юу байгаа вэ гэхлээр газ байна. Тэгээ давс тэгээд аяг таваг угаагч тэгээ энэ наран цэцгийн тос байна. Тэгээ энэ будаа агшаагч байна. Тэгээ энэ хайрцгийн дотор юу ч ах мэдэхгүй. Тэгээ чихэр мэхэр л ах шиг. За дараагийнхаа юм руугаа явъя. Одоо тэл рүүгээ явъя. Тэл за тэл нэг иймэрхүү байна. Одоо энд нэг гिचлак, ээжин гिचлак. Тэ одоо энд юу ч баг. Одоо энэ нэг сам байна. Үсээ савна. Тэгээ нэг ментосын нэг бохь байна. Тэгээ энд тэ иймэрхүү юмнууд байна. Тэгээ энэ манай эгч байна. Тэгээ энэ нэг чийгшүүлэгч байна. Гэхдээ би энийг хэрэглэдэггүй, хэрэглэж үзээгүй. Тэгээ хэрэглэж үзнэ явчихсан. Тэгээ шургуулганд юу гэдэг вэ гэж шургуулгаа онгойлгох. За түр байж байгаа. Би шургуулгаа онгойлгох байж тогтоох. За буцаа тогтооц. Буцаа тогтооц. Тэ. За байж. Буцаа тогтооц. Оо! Йоо яг мик эвтэл бичэн шүү дээ. Харин мик буцаа авсан. За гайгүй ажиллаад байна. Би нэг гамтай байхгүй. Дахиад 35-аар авна гэж байхгүй. За энийг юунууд байна. Тэ. За энийг харуулад яах. Буцаад хай. Тэ. Тэгээ миний дэвтэр байна. Тэгээд энэ телевизор байна. Тэгээ энэ 2012 онд л авсан. Тэгээд нэг шургуулганд энэ чихэвчний хайрцаг байна. Тэгээ миний микний хайрцаг байна. За нэг иймэрхүү. За тэгээ өөр харуулаад ч юм байхгүй байхаа. За тэгээд нэг иймэрхүү л юм да. Тэгээ энд нэг болцог байна. Yeah. За тэгээ өнөөдрийн бичлэг энэ хүрээр дуусаж байна. Тэгээд бичлэг дуустал нь хамт байсан хүмүүстээ баярлалаа. Тэгээ мэдээж бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Тэгээд 5000 хүрье гэж залбирая да одоо хүрэх болов дээ хэзээ нэгэн цагт гэж одоо тэгээд байвал хүрчих байх. Нэг тууштай бичлэг оруулаад байвал yeah. Тэгээд мэдээж бичлэг дуустал нь үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд лайк болон subscribe дараад тэгээд хажуу талынх нь хонхыг асаад тэгээд коммент үлдээхээ мартаваа. Yeah. Тэгээд дараа дараагийн бичлэгүүдээр уулзлаа. Түр баяртай..